Алимент үүсгчтэй MBC News 7 оны та мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарал хандуулно. Эхний мэдээ танилцуулъя. Монгол Улсын Засгийн Газар боловсрол соёлын шинжилгээний спортын яам аймгийн зас даргын тамгийн газрын дэмжлэгтэйгээр Монгол Улсын соёлын гавьяас зүтгэлт нь Норвийн цомдол, Монгол Улсын гавьяас жүжигчин Цэрвийн нэрэмжит ойрт хөгжимжүүлжийн театрын хамт олон гурван чимэгтэй наадам үндэсний театрчлсан тоглолтыг үзэгч төмнөө өргөн барьлаа. Монгол Улсын Засгийн Газар боловсрол соёл шинжилгээ хааны спорт яам аймгийн засаг даргын тамгийн газрын дэмжлэгтэйгээр соёлын гавьяат зүтгэлт нь Норвийн цомнол Монгол Улсын гавьяат жүжигчин Цэрвийн нэрэмжит ойрт хөгжимчжигийн театрын 2019 оны шинэ уран бүтээлийн нээлт гурван чимэгтэй наадам үндэсний театрчлсан тоглолтор хилээ. Энэхүү тоглолтод ойрт хөгжимчжигийн театрын жүжигчин Нэмсүрэн Баяд Залуугийн дүрийг бүтээсэн бол жүжигчийн гол дүрийн нэг Шимбэр дөрөвд Сэврийн дүрд ойрт хөгжимчжигийн театрын дуучин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Цэгмэд Баяд талын найрын ахлагчийн дүрийг ойрт хөгжимчжигийн театрын дуучин Баатар нар бүтээсэн байна. Энэхүү тоглолт нь Баяд дөрөвдийн хурмын ёс заншил ахуй соёлын судалгааг үндэслэн өвөг дээдсийн үеэс өвлөгдөж ирсэн бит болон бит бус өв соёлыг ирээдүйн хойч үедээ өвлүүлэн үлдээх түгээн дэлгэрүүлэх зорилгоор бүтээгдсэн бөгөөд ойрт хөгжимчжигийн театрын 52 уран бүтээлч 24 ажилтны ажиллагчдад оролцсон үзэгчдэд өргөн барьлаа. Тоглолтын төгсгөлд ойрт хөгжимчгийн театрт 2 жилийн хугацаагаар урилгаар ирж ажиллаж залуу уран бүтээлчдийг сургах, баруун Монголын нүүр соёлыг түгээн дэлгэрүүлэхэд авиас чадвар хөдөлмөр зүтгэлээ харамгүй зориулн ажиллаж, театрын хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулсан Монгол Улсын гавьяат жүжигчин Бүжигтгэлээч Бүжигчин Ган Чимэгт аймгийн өдөрлөгүүд хөндөтгөл үзүүлэн цаашдын урлаг уран бүтээлд нь өндөр амжилт хүслээ. Дарагын мэдээ. Аймгийн улс сагур орчны шинжилгээний газар цагаагаар зориудаар нөлөөлөх үйл ажиллагааг 2019 оны 4-р сарын 29-ноос эхлэн 6 удаа хийсэн байна. 5-6-р сард цагаагаар нөлөөлөх үйл ажиллагааг хийх нь үр дүнтэй байдаг байна. Монгол Улс 2008 оноос эхлэн цагаагаарт зориудаар нөлөөлж хурд тундас нэмэгдүүлэх үйл ажиллагааг явуулж эхэлсэн байдаг. Манай аймгийн хувьд цагаагаарт зориудаар нөлөөлөх 2 экспедицийг өмнөгсөн болон аймгийн төвд ашиглаж байна. Аймгийн улс сагр өвчнээ шинжилгээний газар 4-р сарын 29-ноос эхлэн 6 удаа цагаагаарт зориудаар нөлөөлөх үйл ажиллагааг хийсэн байна. Экспедицээс гадна газрын генераторыг баруун түрүүнд ховд Наранбулаг суманд ашиглаж байна. За ер нь цагаагаар зориудаар нөлөөлнө гэдэг бол одоо байгалийн зүй тогтлоороо одоо хурд тундас буюу одоо цагаагарын одоо яг тэр хурд тунц унах нөхцөл бүрдсэн үед тэнд орох унах хурд тунцыг нэмэгдүүлэх юм одоо зорилгоор ажилладаг. Өөрөөр хэлбэл тодорхой хэмжээний хурд тунц орно. Тэнд нөлөөлснөөр тэр хурд тунцны хэмжээ нь ихсэж одоо газрын гадаргуудаар буух уулах ийм л үйл ажиллагааг л хэлж байгаа юм л да. Цагаар зөрүүдэр нөлөөлнө гэж. Түүнээс биш зүгээр орохгүй үйлнээс нөлөөлөөд оруулах ч юм уу, орж байгаа үйлийг одоо зарим сарны үлдээч гэдэг юм уу, тиймэрхүү асуудал бол байхгүй тий. Орж байгаа юм нэмэгдүүлж оруулах юм уу та. За өнөө жилийн хувьд бол 4 сарын 29-наас эхэлж одоо цагаар зөрүүдэл нөлөөлж эхэлсэн. За аймгийн хувьд бол нэг 6 удаа нөлөөлсөн. 4 сарын 29, 5 сарын 10-ны өдрүүдэд 13, 15, 17 гэдэг ингээд яг манай аймгийн төвийн экспедиц үзүүлэх 6 удаа нөлөөлсөн. А өнөөс гадна бол манад 2 экспедиц байгаа. Нэг нь Өмнөгов сумд, нэг нь одоо манай аймагт. Өмнөгов сум бол 1 удаа нөлөөлсөн байна лээ. За газрын генератор гэж бас байгаа. Тэр бол одоо баруун түрүүн нэг, ховдод нэг байгаа. Өнгөрсөн жилээс Наранбулаг сумд нэг нэмэгдсэн. А сая одоо энэ нэг хэдхэн өдрийн өмнө Бөхмөрөн сум одоо өөрийн төсөл хөтөлбөрийн шугамар бас нэг тийм газрын генератор авсан. Ингээд 4 газрын генератортай. За Бөхмөрөн сумын хаахан ажиллаж эхлэх байгаа нөхцөл бүрдээг учраас бусад газрын генераторд бол нэг хоёроос нэгээс хоёр удаа ажилласан байгаа. Яг цагаарын нөхцөл бүрдсэн тохиолдол тий. Өнөөдрийн байдлаар нэг иймэрхүү байна. Тэгэд одоо ер нь 5 сар дуусч байна. 6 сар энэ 2 сард л одоо ерөнхийдөө ер нь нөлөөлөхт бол үр дүнтэй байдаг. 7 сараас хашаа бол бас ингээд өндөр хөнөөс хөгжөөд бас цагаар зөрүүдэд нөлөөлөх нөхцөл бас сарахан бүрдэж өгдөгөө. Одоо бүрдүүл бас аюул ослыг дагуулах юм хэмжээнд хүрдэг учраас одоо ингээд 5-6 сартаа цагаар нөлөөлнө. Сум түлш буужингийн нөөц одоо хангамж бол хангалттай байгаа. Зориудаар нөлөөлөх үйл ажиллагаа нь хөрсний чигийг тэтгэж бичээрийн болон тармил ургамлын ургацыг нэмэгдүүлэх, ойхэрийн төмрийг унтраах үр дүнтэй юм. Цагаар зориудаар нөлөөлөх үйл ажиллагааг 5-6-р сард хийхэд үр дүнтэй байдаг байна. Дарга мэдээ. Улсын хэмжээнд үр тарианы тарилтын явц 68.2% байгаа бол улс аймагт 50% явагдаж байна.
2018 онд манай аймгийн тарайлчид нэлээдгүй амжилттай ажилласан. 2019 онд амжилттай баттгаж аймгийн хэмжээнд 10702 гаагаас 20235 тонн ургац хураан авах зорилт тавин ажиллаж байна. Улсын хэмжээнд хаврын тариалтын ажил эд өрнөж байна. Ус аймгийн хувьд энэ онд нийт 78 аж ахуй 1249 иргэн үр тарианы үйлдвэрлэл, 32 аж ахуй 1 төмс хүнсний ногооны үйлдвэрлэл эрхлэн 2019 онд 10702 га талбайгаас 20235 тонн ургац хураан авах зорилт тавин ажиллаж байна. Аймгийн хэмжээнд тариалалт 50% та явагдаж байна. Энэ жил Улаанбуудад 7730 га, тэжээлийн ургамал 1500 га, тосны ургамал 150 га, төмс 280 га, хүнсний ногоо 200 27-га, жимсхэн 745-га талбайд тариалалт хийнэ. За, энэ жилийн тариалтын хувьд бол одоогийн байдлаар бол 50 орчим хувьтай явагдаж байна. А энэ тариалт маань энэ жилийн хувьд бол жоохон оройтч гарсан, тариалт хийгч эхэлсэн. Энэ нь бол одоо байгаль цаг үеийн нөхцөл жоохон цас орох хүйтрэлтээс болоод ингээд тариалт жоохон тодорхой хэмжээгээр хойшилж гарсан тоглогдуулаад явагдаж байгаа. Тэгээд тариалтчд маань одоо цаг нааргүй ямар ч гэсэн тариалтаа хийгээд явж байна. Тэгээд утгахгүй одоо 6 сарын 5-ны хооронд гэхдээ одоо бүх тариалт дуусгаар одоо тариалчд одоо ажлаа зохион байгуулалтад ажиллаж байгаа. Тэгээд энэ жилийн хувьд бол нийт тариалт маань одоо зорилт төвшин маань 10700 га тариалах хэвээр байсан. Тэгээд одоо тариалчд маань бол үрчилсэн мэдээгээр бол 23000 га тариалахаар одоо мэдээгээ өгсөн байж байгаа. Тэгээд утгахгүй одоо гүйцэтгэлээр нь бол одоо бүх тодорхой тариалтын тоог юм жаа бол гарна. Тэгээд тариалтын одоо цаг хугацааны өөрчлөл учраас энэ цаг хугацаанд бол бас технологийн хугацаанд барьж хийгдэх хэвээр ажил. Тэгэхээр цагаараан байдлаас болоод хойшлогдсон тоо бол магадгүй одоо анхны үржилсэн мэтэнээс бас зөрүүдэд тоо гарах учраас бид нар бол тариалтын одоо аль байсны тоог хэмжээг бол тариалтын гүйцэтгэлээр нь одоо аль байсаар гаргаж бас олон нийтэд мэдээлэх тийм чиглэл барьж ажиллаж байгаа. Хаврын тариалтанд зориулж хүнсгүй дайж хой хөнгөн үйлдвэрийн яам болон тариалын эрхлэлтийг дэмжих сангаас өрийн будаан 30% хөнгөлөлтөө дизелийн түлшийг 50% үрдэлцлагатайгаар намар иргэн төлөгдөх нөхцлөөр аж ахуй нэг жиргэддэг гэрээний дагуу нийлүүлж эхлээд байна. Мөн Атрийн 60 жилийн ойн хүрээнд техник шинжилтийн ажил, услахааны систем нийлүүлэх тариалчдыг дэмжих хүрээнд олон ажлыг хүнсгүй дайж хой газар шат дараалтаа төлөвлөгөө гаргана ажиллаж байна. Энэ жилийн хувьд бол ер нь бол тариалчд байна нилээдгүй бас ам сайтай цаг байгаль цаг өрийн нөхцөлч гэсэн чинь ер нь бол хөрсний чигийн хувьд бол ер нь боломжийн төвшөнд байж байгаа. Тэгээд хөрсний чиг шиг боломжийн төвшөнд байгаа. Тэгээд Атрийн 60 жил одоо 2019 онд болж байгаа. Үүнтэй холбоотойгоор бас тариалч техникийн шинжилгээ хийгээ трактор компани асуудлыг бол бас шийдвэрлээд амын одоо өнгөрсөн 2018 онд бол өөрийн шинжилгээ асуудлаа шийдсэн. Энэ жилийн хувьд бол одоо техникийн асуудлаас бас сайжруулад шинжилт хийгээд явж байгаа. Тэгээд ер нь цаашдаа бол ер нь бүх одоо тариалчд маань одоо бүх одоо орчин үеийн техник, амын услахааны системүүд хүртэл одоо хэд хэдэн одоо аж ахуйн нэг компаниуд бол услахааны системээ сайжруулад явж байгаа. Тэгээд технологи суурилсан газар тариал нь одоо хөгжүүлэхээр одоо зорилттай байна. Ажиллаж байгаа. Тэгээд энэ жил бол ерөнхийдөө Атрийн 60 жил өгтөж 60 бүтээлч ажлынхаа төлөвлөгөө гаргана ажиллаж байгаа. Тэгээд энэ хүрээнд бол одоо тариалчд маань хичээл зүтгэл гаргаж одоо Атрийнхаа 60 жил байгаа бол одоо ариун их ургацтайгаар өгтөх одоо зорилт тавина. Цаг нааргүй ажиллаж байна. Ер нь бол одоо төрөөс бол одоо хаврын тариалтанд зориулж одоо шатхууны 50% нь одоо үржилгээтэйгээр шатгуу болгож байгаа. А дээр нь мань үрийн одоо хөнгөлтийг үр одоо бордооны хөнгөлтийг бас давхар үзүүлж байгаа. Энэ нь бол одоо үрийн одоо бордог бол одоо бас хямдруулаад үржилгээ одоо 30% нь болгоод 30%-аар одоо олгоод ингээд явж байгаа. А намрын одоо тариалтаас урамшууллаасаа энэ дараагийн тооцоо хийх боломжтой. Тэгээд одоо энэ Атрийн 60 жилтэй болоод байгаа техник үр одоо шатхуун одоо бүх нөхцлөөр одоо тариалчтай одоо дэмжих ийм бодлого барьж ажиллаж байгаа. Тариалтчид өр буудаа шатхуунаа хөнгөлтөө нөхцлөөр авахын тулд тариалын эрхлэлтийг дэмжих сан дээр итгэмжлэл хийлгэж тариалын эрхлэгчдийн төлөөлөл сан дээр очиж гэрээ байгуулах шаардлагатай юм аа. Дараагийн мэдээ. Овсайг болон Оросын албаны улсын Томск мужийн хамтын ажиллагааны хүрээнд Томск мужийн
Захиргаанаас Улс аймгийн Орос хэлний төвийн үйл ажиллагааг дэмжин хамтран ажиллах хүрээнд Орос хэлний сургалтыг үн төлбөргүй явуулж байна. Улс аймгийн засаг дарга 2016 онд Орос улбаны үсгийн том сүгмөжид ажлын ажиллах хийснээс хойш хамтран ажилласаар ирсэн байдаг. Улс аймаг болон Орос улбаны үсгийн том сүгмөжийн хамтын ажиллагааны хүрээнд том сүгмөжийн захиргаанаас Улс аймгийн Орос хэлний төвийн үйл ажиллагааг дэмжих, Орос хэлний сургалтыг дэмжих зорилгоор 2018 онд тус мужаас 2300 гаруй Орос хэлний ном сурах чиг ирүүлэхийн зэрэгцээ тус мужийн захиргаанаас 3 дахь жилдээ Томсхийн улсын их сургууль болон багшийн их сургуулиас Орос хэлний багш нар жил бүр ирж сургалт зохион байгуулдаг. Энэ удаад Орос улбаны улсын Томск хүмүүжийн улсын их сургуулийн багш өнөөдрөөс эхлэн 5 группийн үн төлбөргүй сургалтыг явуулж эхэллээ. Я работаю доцентом на кафедре русского языка Томского государственного университета. Наш университет один из Заурал би Томск Орос улбаны Томск хүмүүжийн Томск улсын их сургуулийн Орос хэлний төвийн доцент багш ажилладаг. Манай Томск улсын их сургууль маань 19-р зууны сүүлээр байгуулагдсан Сибирьт бол хамгийн анхны их сургууль, Орос улбанд бол нэлээд алдартай их сургуулийн нэг юм аа. За манай тэнхэн бол манай их сургууль маань бас хэлний тэнхэн маань бас нэлээд одоо өргөн үүтэй үйл ажиллагаа явуулдаг, бас нэлээд одоо нэр хүндтэй юм тэнхэн байгаа. Миний ажилласан жилийн үед болохоор яг Орос хэлний чиглэлээр гадаад иргэдэд Орос хэл заах чиглэлээр бол 5 дахь жилдээ ажиллаж байгаа. Манай Томсхи улсын их сургуульд гадаад оюутнууд маш их суралцдаг. Бага тийм дотор одоо Монголоос оюутнууд нэлээд их суралцдаг. Би тэгэхээр энэ удаад бол Монголд анх удаа хэдийгээр ирж байгаа ч гэсэн гадаад иргэдэд Орос хэл заах томилцоор бол нэлээд олон орнуудад явж ажиллаж байсан туршлагатай байна. За Монгол улс Монголд ирсэндээ миний сэтгэл маш өндөр байна. Ялангуяа Орос хэлийг сурахыг сонирхсан Монголын одоо хүүхэд багчууд хүмүүст Орос хэл заах болсондоо би бол маш их баяртай. Мэдээж 2-7 хоногийн хугацаанд бол Орос хэлийг заахад бас мэдээж бас учир дутагдалтай. Гэхдээ бас Орос хэлийн унган хэлээр ярьдаг Орос хүнээр заалган гэдэг нь бас илүү давуу тал байх болов гэж найдаж байна. Улс аймгийн хүүхэд багчууд одоо Орос хэлийг сурах сонирхолтой байгаа нь надад бас маш сайхан сэтгэл төрүүлж байна. Эхний өдрийн хичээлээр дүгнэхэд бол бас жахна бэрхшээлтэй байна. Яг тэгвэл 6-аас 8 дагагийн хүүхдүүд байгаа насны ангиллын хүүхдүүд би сая хичээл орлоо. Тэгээд зарим хүүхдүүд бол өнөхөр идэвхтэй бас сонирхолтой байгаа нь мэдэгдэж байна. Гэхдээ бол бас бие барьсан байдалтай эхний хичээл бол тиймэрхүү байдалтай болж өнгөрлөө. Ер нь бол Орос хэлийг сурах сонирхол бол нэлээд байна гэдэг нь бол надад бас маш таалагдсан сайхан санагдж байна. И в принципе вся аудитория мне показалась очень заинтересованной в изучении русского языка. И думаю, что у нас все получится. Хамтын ажиллагааны хүрээнд 3 дахь жилдээ явагдаж байгаа Орос хэлний сургалт нь энэ жил 5 группээр 100 гаруй хүнд Орос хэлний анхан шат болон заах арга зүйн чиглэлийн мэдлэг олгох зорилготойгоор явагдаж байна. За Улс аймгийн засаг дарга Томск мужид Орос улбаны Томск мужид 2016 онд ажлын ажил хийснээс хойш Улс аймаг ба Томск мужийн хоорондын хамтын ажиллагааны хүрээнд манай аймагт байгуулагдсан Орос хэлний төвд бол 3 дахь жилдээ Томскийн улсын их сургууль болон багшийн их сургуулиас Орос хэлний багш нар ирж ажиллаж байна. Энэ удаад бол Томскийн улсын их сургуулийн Орос хэлний тэнхимийн доцент багш Анна Владимировна Кизниченко Овсайн би хүүхэд багчууд насан төрөгчд Орос хэлний багш нарт суралцсан байгуулахаар ирсэн байгаас хичээл бол өнөөдрөөс эхлээд явагдаж байна. Болсоо соёл урлагийн газрын 2 давхрын зааланд явагдаж байгаа. Тэгээ 6 сарын 8 хүртэл багш маань нийтдээ 5 группт одоо өдрөөлн нийлжиж явагдах юм а. Энд бол 6-аас 8 дараанг, 9-эс 12 дугаар ангийн 2 групп байгаа. Тэгээ насан төрөгчдийн мөн Орос хэлний багш нарт заах арга зүйн чиглэлээр Орос хэлний суралцыг зохион байгуулах юм а. За ингээд Улс аймгийн ард иргэдийг бол сургалтын амжилттай хамрагдараа гэж бас хүсэж байна. 5 группийн сургалт 6-аас 8 дугаар анги, 9-эс 12 дугаар ангийн 2 групп ард иргэд болон Орос хэлний багш нарт заах арга зүйн чиглэлээр явагдах юм. Орос хэлний сургалт боловсрол соёл урлагийн газрын сургалтын тахимд өнөөдрөөс эхлэн 6 сарын 8-ны хүртэл үн төлбөргүй явагдах тул ард иргэд та бүхнийг сургалтанд идэвхтэй хамрагдахыг урьж байна. Дарга мэдээ. Улс аймгийн Улаангом сумын Улаангом тогтчилт үйлчилгээ орнотын төсөв төвлөрийн газар жил бүр ногоон байгууламж цэцгэжүүлэлтийн ажлыг хийтгэ. Энэ жилийн хувьд 7 төрлийн 7000 гаруй цэцгийг нийтийн эзэмшлийн зам талбайд суулгахаар бэлтгэл ажлыг хангана ажиллаж байна.
Өрн дулааны үйлрэлтэй холбоотойгоор бүтээн байгуулалтын ажлууд өрнөж эхлээд байна. Үүнтэй зэрэгцээд улаан өмсмийн төгчөлд үйлчлэхний газар ногоон байгууламжийг сэргээх арчлах ажлыг хийлээ. Хойлбол маршал юмжагийн цэдэн балын талбай нь ногоон байгууламж дээр бороожуулагч ажилласан байна. Мөн тус талбайн 42 сандлыг сольж засвар үйлчлэгээ ус нөргөлөөрийг ажилуулж улаан өмсмийнхаа өнг үзмжийг нэмэгдүүлэн ажиллаж байна. Тэгээд иргэд маань бас нийтийн эд хөрөнгөнд бас соёлтой гамтаа харьцмаар байна. Хүүхдүүдтэй бас захиж хэлмээр байна. Хог шороогоо бага энэ сандал дээр сандыг хувглах, эвдэх янз бүрийн гэмтлүүдийг маш ихээр гаргадаг. Энд бас иргэд бас цэвэр цэмцгэр хотынхаа төлөө бас иргэн мөр бас өөрө хүмсэлж харьцмаар байна. Мөн бас одоо юуны дараа бол цэцэг таригдана. Ногоон байгууламж энд мандлуудын битүү ногоон байгууламжид цэцэг таригдана. Энд бас хүүхдүүд маань цэцгийг бас хувглах, таслах янз бүрээр гэмтээдэг. Энд бас эцэгчүүд бас хүүхдүүдэд бас сайн захиж байгаа хэлмээр байна. Улаан Өмсөмийн хот төгчөлд үйлчлэгээ орон нутгийн төсөв үйлдвэрийн газар ногоон байгууламжийн ажлын хүрээнд мэрэгжлийн хэлтийн газраас нийгмийн даатгалын уулзвар хүртэл 2000 м квадрат талбайн зүлэгжүүлэлтийн ажлыг хийж байна. Зүлэгжүүлэлтийн ажил 70% явагдаж байна. Хот төгчөлд үйлчлэгээ орон нутгийн төсөв үйлдвэрийн газар энэ жил нийтийн эзэмшлийн талбайд 7 төрлийн 70000 цэцгийг 6 сарын 8-аас 10-ны хооронд суулгахаар бэлтгэл ажлыг ханган ажиллаж байна. За ногоон байгууламжийн ажил бол яг эд дунд явагдаж байна. За зүлэгжүүлэлтийн хувьд өдөр мэрэгжлийн хэлтийн газраас нийгмийн даатгалын уулзвар хүртэлх одоо 2000 м квадрат талаад зүлэгжүүлэхээр зүлгээ тариад үндсэндээ 60-70% орж байна. За цэсхний хувьд өдөр цаг агарын нөхцөл одоо хөөтэн сэрэн байгаа учраас 6 сарын 8-аас 10-ны хооронд бол үржилсэн суулгацсан бол нийт эзэмшлийн одоо цэсхи мандлууд суулгахаар бид төлөвлөж байна. За үржилгийн хувьд бол өдөр энд хөдөлмжлөө үржилж байгаа. Мөн Улаанбаатар хотод бас нэг компанитай гэрээ байгуулж тэн 6-7000 ширхэг цэцгийг тэнд боожилсан байгаа. За Улаанбаатар хотод боожилсан цэцэг маань бүгдээрээ цэцгэлдсэн. Энэснээр 6 сарын 3 гэж яваад өдөр 6-7 гэж авчираа бүгдийг тарихаар ингээд төлөвлөж байна. Тэр төрлийн хувьд үндсэндээ нэг 6-7 нэр төрлийн 6-7 ингээд цэцэг бол нийтийн төв талаагаар таригдана. За энэ ард иргэд хөөгтүүдийн бас буруутай үйл ажил бол байна. Бид нийт эзэмшлийн талаас цэцгээ тарчихдаг хөөгтүүд нь талч яваад за мал өхө иргэдийн мал нь орж сүйтгэх, идэс сүйтгэх юм явдал бол маш их явагддаг. Тэгм учраас энэ бас ялангуяа мал өхө иргэд энэ хотын төв рүү мал оруулахгүй байхдаар бол онцгой анхаарч бид өгсөндөөс хамтарч ажиллахыг хүсэж байна. Хот төгчлөлт үйлчлэгээ орон нутгийн төсөв үйлдвэрийн газрын ажилчид хотын өнгө үзэмжийн төлөө цаг наргүй ажиллаж байна. Талбайн өнгө үзэмжийг нэмэгдүүлэх зорилгоор хийсэн цэцгэжүүлэлтийг хөөгтүүдэд таслаж авах, мал бүхий иргэдийн мал хотын ногоон байгууламжийг идэж гიშглэх, талхлах, хугалж гэмтэх зэрэг хорхорол учруулах тохиолдол их гардаг. Тиймээс эцэгчүүд бага насны хөөгтүүддээ ногоон байгууламжийг хайрлаж хамгаалах талаар зөвлөх, мал бүхий иргэд хотын төв рүү мал оруулахгүй байх тал дээр анхаарах шаардлагатай байгаа юм а. Дараагийн мэдээ. Монгол улсын засгийн газар 2019 оны 5-р сарын 1-ний өдөр сургуулийн өмнөх боловсролын хүрт хэмжээг нэмэгдүүлэх зарим арга хэмжээний тухай 183 дугаар тогтоолыг хэрэгжүүлэн ажиллахыг боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын яамны сайдад үүрэг болгосон. Энэхүү тогтоолын хүрээнд аймгийн боловсрол соёл урлагийн газар зуны цэцэрлэгийг ажилуулах шийдвэрийг гаргасан байна. Монгол Улсын Засгийн Газар 2019 оны 5-р сарын 1-ний өдөр сургуулийн өмнөх боловсролын хүртээмжийг нэмэгдүүлэх зарим арга хэмжээний тухай 183 дугаар тогтоолыг баталсан. Энэхүү тогтоолыг орон нутгад хэрэгжүүлэх бэлтгэлийг хангаж ажиллах хүрээнд аймгийн боловсрол соёл урлагийн газар шин баригдаж байгаа сургууль цэцэрлэгийг хугацаанд нь ашиглалтанд оруулах, мэрэгжлийн боловсон хүчнэр хангах хөөхөд харах үйлчилгээг сайжруулах, зуны цэцэрлэг ажилуулах зэрэг ажлуудыг хийхээр төлөвлөгөө гаргана ажиллаж байна. За Монгол Улсын Засгийн Газрын 5 сарын 1-ний өдрийн сургуулийн өмнөх боловсролын хүртээмжийг нэмэгдүүлэх зарим арга хэмжээний тухай 183 дугаар тогтоол батлагдсан байгаа. Энэхүү тогтоолыг хэрэгжүүлэх анхны чиглэл боловсрол соёл шинжилгээ ухааны спортын яамнаас бидэнд ирүүлсэн. За энэ анхны чиглэлийн дагуу дөрвөн чиглэлийн анхлыг хийж хэрэгжүүлэхээр бид нар анхлаа төлөвлөн явуулж байна. За нэгдүгээрт бол сургуулийн өмнөх боловсролынхаа аймгийн хэмжээнд хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлээр одоо шинээр баригдж байгаа цэцэрлэг, их засварт орж байгаа цэцэрлэгийн барилга байгууламжийг одоо хугацаанд нь ашиглалтанд оруулах, мэрэгжлийн одоо багш боловсон хүчнэр хангах,
мөн хүүхэд тарах үйлчлэгийн зохицуулалтын талаар хэмжээ авах. Дөрөвдүгээрт нь одоо зуны цэцэрлэг ажилуулах гэсэн ийм дөрвөн чиглэлээр бид нар ажлын төлөвлөгөө боловсруулад цэцэрлэгүүдэд хөрвүүлэн ажиллаж байна. Сургуулийн өмнөх боловсролын хүртээмжийг нэмэгдүүлэх тогтоолын төсөвт багтаанах 2019 оны 6 дугаар сарын 3-наас 2019 оны 7 дугаар сарын 5-ны хүртэл сарын хугацаанд Улаангом сумын 5 дугаар цэцэрлэг дээр 4 бүлэгт 120 хүүхэд, 8 дугаар цэцэрлэг дээр 90 хүүхдийг зуны цэцэрлэгт хамруулах бэлтгэл ажлыг хангах нь ажиллаж байна. Зуны цэцэрлэгт харьяалал харгалзахгүй бүртгэх юм байна. За энэхүү тогтоолыг одоо орон нутгад хэрэгжүүлэх бэлтгэлийг хангах батлагдсан төсөвтэй багтаан 6 сарын 3-наас 7 сарын 5-ны хооронд бид нар яг хэрэгцээ шаардлагатай нийцсэн одоо эцэгчүүдэд одоо ажил хөдөлмөр эрхэлдэг, төрийн албанд ажилладаг, удирдлын чанартай ажилладаг ийм эцэгчүүдийнхээ хэрэгцээнд тулгуурлаж одоо хүүхд эцгүүд хараа хяналт алдах, хүүхд хамгааллын асуудлыг шийдэх зорилгоор зуны одоо цэцэрлэгийг Улаангом сумын 5 дугаар цэцэрлэгээр 4 бүлэгтээ 120 хүүхдийг хамруулахаар 8 дугаар цэцэрлэгээр 3 бүлгээр одоо 90 хүүхдийг хамруулахаар нийт 200 гаруй хүүхдийг бид нар зуны цэцэрлэгт хамруулна ажиллахаар төлөвлөж байна. 8 дугаар цэцэрлэг маань одоо өөрийн байран дээрээ биш наадмын талаан урд буюу гэр цэцэрлэгт хүүхдүүдэд хамруулахаар одоо бэлтгэл ажиллагаа хангаан ажиллаж байна. Улаангом сумын 5 дугаар цэцэрлэг бол энэ 120 хүүхдийг яг өөрийн байран дээрээ төвлөрсөн энэ хүн намын одоо төвлөрлттэй газар учраас бид нар 5 дугаар цэцэрлэгийг сонгож ажилласан байгаа. Энэ зуны цэцэрлэгт бол зөвхөн одоо 2014 оны 1 сарын 1-ээс 2017 оны 6 сарын 1-ний хооронд төрсөн 2-аас 5 настай хүүхдүүдийг хамруулахаар бид нар бүртгэлд хамрагдана гэсэн ийм шаардлагыг тавьсан байгаа. Мөн зуны цэцэрлэгт харьяалал харгалзахгүйгээр энэ бүртгэлийг хийж явуулна. Эцэгхийн иргэний үнэмлэх, хүүхдийн төрсний гэрчлэгээ гэрчлэгээтэй ирнэ. За тэгээд бас одоо нэмж хэлэхэд бол энэ хичээлийн жилд бэлтгэл бүлэгт төгссөн буюу одоо 6 настай намар сургуульд орох 2013 оны хүүхдүүд бол энэ зуны сургалтанд хамрагдахгүй гэж бид нар үтсэн байгаа. Зуны цэцэрлэгт аав ээж нь аль аль нь ажилдаа зайлшгүй харах хөнгүй хүүхдийг хамруулах учир иргэд зуны цэцэрлэгт хүүхдийг хамруулахыг хүсвэл хүүхдийнхээ төрсний гэрчлэгээ эцэгийнхээ цахим өнөмлөх мөн ажлын газрын тодорхойлолт авч ирж бүртгүүлэх шаардлагатай юм. Зуны цэцэрлэгийн бүртгэл 2019 оны 5 дугаар сарын 31-ний өдөр 15 цагаас Улаангом сумын 5 дугаар цэцэрлэг дээр явагдана. Дараагийн мэдээ. Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал Улаангом сумын Нархан 3 дугаар цэцэрлэг хамтран хүүхдийн эрхийн хамгаалалт өдрийг өгтөн цэцэрлэгийн ахлах бүлгийн хүүхдүүдийн дунд бүхийн барилдааныг 3 дахь жилдээ амжилттай зохион байгууллаа. Үндэсний бүхийн барилдаа нийт 64 бүх зөвлөлөө. Улаангом сумын засаг дарга Пүрэвжав олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн хүрээнд баярын өдрийг хоггүй цэвэр орчинд тэмдэглэхийн тулд хого хаяхгүй байх Монголын хүүхдийн эрхэмлэх 9 зарчмыг дагаж мөрдөх, жолооч нарыг замын хөдөлгөөний дүрмээр баримтлах, эцэгэгчүүдийг хүүхдтэд үлгэр дуурайлал үзүүлэн баяраа соёлтой тэмдэглэл нөнгөрүүлэхийг уриаллаа. Улсчуудаа, улаангомчуудаа хүүхдийн эрхийг хамгаалах баярын өдрийн мэндийг хүргэж байна. Улаангом сумын засгийн хамгийн газраар болон сумын иргэдийн төлөөлөгчийн хурлаас бид нар энэ хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан бас уриалга гаргаж байгаа юм аа. Уриалганд бол нэгдүгээрт Монгол хүүхдийн эрхэмлэх 9 зарчим байгаа, энийг дагаж мөрдөх хэрэгтэй. Эцэгчүүд нь хүүхдийн эрхийг хамгаалах өдөртөө холбогдуулсан үр хүүхдээ нэрн хайрлах, үр хүүхдээрээ бахархах, үр хүүхдээ зөв болсон хүмүүжилтэй хүн болгох, цэвэр аюулгүй орчинд хүмүүжих энэ зөв хүмүүжлийг дадал хэвшил болгоосоо гэсэн утгаар энэ уриалгыг гаргаж байгаа юм аа. Ингээд нийт Улаангомын хүүхэд багчууд та бүхэн амар амгалан тайван орчинд сайхан амьдарч ирээдүйд Монгол улсыгээ хөгжүүлсэн боловсон хүчин болж хөгжих хэрэгтэй. Гүн болгоно дарга сайд болох юм шүү дээ. Хийж байгаа ажилдаа үнэн чинь сэтгэлээр зүтгэсэн, тэрэндээ сэтгэл ханамж авсан сайхан иргэн болж төлөвшихийг уриалж байна аа. Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал Улаангом сумын Нархан 3 дугаар цэцэрлэг хамтран Их Өрсийн баярт зориулсан цэцэрлэгийн ахлах бүлгийн хүүхдүүдийн дунд үндэсний бүхийн барилдааныг 3 дахь жилдээ зохион байгууллаа. Тус барилдаанд Улаангом сумд үйл ажиллагаа явуулдаг 13 цэцэрлэгийн нийт 64 бөхчүүд хурд хүч авахалцсан байгаа сөрн өрсөлдлөө. За өнөөдөр иргэдийн хурал Улаангом сумын иргэдийн хурлын төлөөлөгчдийн нэрэмжид усын 10 цэцэрлэг, хувийн 13 цэцэрлэгийн ахлах бүлгийн хүүхдүүдийн дунд одоо
жил болгоны уулдаг бүхийнхээ барилдаа хийж байна. Энд одоо хүүхдүүдэд амруулж байгаа бүх цэцэрлэгүүд болон эцэг эхчүүд та бүхэнд одоо их үрсийн баярын одоо гадаалгын мэндийг одоо төвшөж байгаадаас баяртай байна. Энэхүү цэцэрлэгийн насны хүүхдийн барилдааны зорилго нь бага насны хүүхдүүдэд үндэсний өвлөмжлөлийг хадгалан үлдээх, Монгол бүхийг сурталчлах бохоор хичээллэгсдийн тоог нэмэгдүүлэх, хүүхэд багшуудыг бүхэд сонирхолтой болгох зорилгоор жил бүр зохион байгуулагддаг. За, Улаангомс сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын нэрэмжит ээлжит хүүхдийн барилдаа их үрсийн баяр зориулсан барилдаан 3 дахь жилдээ Ус аймгийн Төв Цэнгэл төгрөлөнд өргөн дэлгэр одоо зохион байгуулагдж байна. Ус нутаг бол эртээр үеэсээ эрв ярта бөхчүүдэрийн алдартай. Эдгээр бөхчүүдийн залгам чалааг бэлтгэх, за Монгол үндэсний бүхийг одоо түгээн дэлгэрүүлэх, сурдчлах, түүгээр хичээллэгчдийн тоог одоо нэмэгдүүлэх, хүүхэд багшуудыг бүхэд дурт сонирхолтой болгох үүднээс энэ хүү барилдааныг одоогоос 3 жилийн тэртээ одоо зохион байгуулж ирсэн. Тэгээд 64 бүх одоо оролцсон барилдгаар нэрэн бичүүлээд одоо нэгийн даванд гарч барилдахад бэлэн болоод байна. Тус барилдааны төрөөг Улаангомс сумын 9-р цэцэрлэгийн бөх тогтго байр 6 даван төрүүлж, Улаангомс сумын 6-р цэцэрлэгийн бөх хос байр 5 даван зөөрүүлж, Улаангомс сумын 10-р цэцэрлэгийн бөх эдэр чулуун, Улаангомс сумын 3-р цэцэрлэгийн бөх тэмүүл нар их шүүхт шалгарсан юм. Тус барилдааны уран барилдаантай бүхэн шагналыг Улаангомс сумын 1-р цэцэрлэгийн бөх Мөнхбат, уран гараа дэвэтэй бүхэн шагналыг 3-р цэцэрлэгийн бөх 3 бэлэг нар хүртлээ. Дараг мэдээ. Ус аймгийн Зүүнгов сумын уугуул Монгол улсын тод манлав яаж бичээрийн далайн цолны милаалга наадам Улаангомс сумын 6-р сарын 2-ны өдөр зохион байгуулагдана. Энэ хүн наадмын хүрээнд хүчит 128 бүхэн барилдаан хурдан 5 насны мөрдийн уралдаан болох юм а. Ус аймгийн Зүүнгов сумын уугуул бичээрийн далайн цолны милаалга наадам Улаангомс сумын 2019 оны 6-р сарын 2-ны өдөр зохион байгуулагдана. Тус наадмын хүрээнд 5 насны мөрд хүчит 128 бүхэн барилдаан аймгийн төв цэнгэлд хүрээлэнд болно. За тэгэхээр Монгол улсын тод манлаа уяач. За тэр дундаа Ус аймгийн анхны тод манлаа уяач бичээрийн далайн цолны милаалга хүндэтгэлийн наадам 6 сарын 2-нд аймагт зохион байгуулагдана. Баяр наадмын зохион байгуулах хороо байгуулагдаж ажлын хэсгийн хурлаа одоо хуралдсан. Ингээ бид бол зохион байгуулалтын ажил дээр морин спорт уяачдын холбоотой хамтарч одоо баяр наадмын зохион байгуулах тал дээр төлөв анхаарч ажиллаж байна. За мөн наадмын хүрээнд бол 5 насны морд уралдан үндэсний бүхийн 128 бүхийн барилдаан төв цэнгэлд хүрээлэнд одоо барилдана. За энэ ажлуудад бол мэрэгжлийн холбоотой байгууллагууд хүүхдийн аюулгүй байдал бусад одоо бэлтгэл ажлыг хангаан ажиллаж байна. Тэгээд иргэд хөдөлмөрчид та бүгдийг хүндэтгэлийн баяр наадмын үйл ажиллагаанд идэвхтэй оролцохыг хүсэж байна. Бичээрийн далайн цолны милаалга наадмыг аймгийн засаг даргын тамгын газар, Зүүнгов сумын засаг даргын тамгын газар, Ус аймгийн Мөрөн спорт уяачдын холбоо хамтран зохион байгуулна. Дараагийн мэдээ. 6-р сарын 1-ээс 8-р сарын 1-ний өдрийг хүртэл орон сууцны айл өрхөдөд хэрэглээний халуун ус өгөх шийдвэр гаргалаа. Улаангомс сумынд нийт 1461 өрх хэрэглээний халуун ус авах бөгөөд хадаалтын зардал сард 64 сая төгрөгийг зарцуулах тооцоо гарсан байна. Хэрэглээний халуун ус өгснөөр дулааны станц машин хэмжээний алдагдал хүлээдэг, учир нь айл өрхүүд хэрэглэсэн халуун усны төлбөрөө төлдөг үүтэй холбоотой юм а. Өнгөрсөн жил мөн 2 сар гаруй хугацаанд хэрэглээний халуун ус өгсөн хэдий ч машин хэмжээний өр төлбөр үүссэн байдаг. 1 сарын хэрэглээний халуун усны зардал 64 сая төгрөг байдаг байна. Харин айл өрхүүд 11.5 сая төгрөгийн төлбөр төлдөг гэж үзвэл 53 сая төгрөгийн зөрүү гарч байна. Үүнийг аймаг орнотгийн төсвөөс гаргахаар шийдсэн байна. Хэрэглээний халуун ус ирнэ гэдэг байдлаар бол бас сангийнхаа бэлтгэлийг хийж засвартай янз бүрийн асуудал байвал бас тэнд анхаарал тавиараа гэдэг бас ард иргэдтэй сануулмаар байна. За дээр нь бол энэ бол нийт зардал нь бол 1 сарын 64 сая төгрөг гарч байгаа. За энийг халаах 64 сая төгрөгөөс маань 1461 айлын өрхийн хэрэглээний халуун усны төлбөрийг хураахад бол 11 сая 500 мянган төгрөг ордог юм байна. 11 сая 500 мянган төгрөгийн зөрөөг хасглаа нэг 52 сая орчим төгрөгийн зөрөөг бол орон нутгийн төсөвтөр шийдэхээр ерөнхийдөө одоо засаг дарга урдчлан төлөвлөөд энэ ажлыг болж хам байгуулж байна. Ингээд бид бүхэн маань 18 онд 19 он ингээд 20 оныхаа энэ хэрэглээний халуун усыг бол орон сууцныхаа нийт ард иргэдтэй бол өхөр шийдвэрлээд ингээд ажиллаж байна. Ингээд
8 сарын 1-нд хүртэл бол энэ тасралтгүйг нь 8 сарын 1-нээс бол дулааны станцыг бол дараа оны халаалтын засвар үйл ажиллагаа их засвар зогсох учраас ингээд 8 сарын 1-нд хүртлэхээр шийдвэрсэн гэдэг та бүхэндээгаар та бүхэндээ мэдгэж байна. Хэрэглээний халуун ус орон сууцны айл өрхөөдөд нэн чухал хэрэгтэй хэдий ч хэрэглэсэн усныхаа төлбөрийг цаг тухайд нь төлдөг байх ёстой юм а. Амгийн улс цагвар орчны шинжилгээний газраас бидэнд ирүүлсэн ойрын өдрүүдийн цагаагаар энэ урдчилсан мэдээтэй танилцсан уу. Та бүхэнд MBC News 7-ны том мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Бидэнтэй хамт байсан үзэгчдэд баярлалаа. Амралтын өдрүүдэд аялах тухтай сайхан өнгөрүүлээрэй.